За би өнгөрсөн 7 хоногт нэг жоохон баг цаг зүйл бодлоо. Тэгээд үнийг бас хуваалцъя гэж бодож. Ер нь яг зөвөр өдийг хүртэл учирж ирсэн хүмүүстэй баярлалаа талархлаагаа бас хэлж байгаагүй юм байна гэж одоо бодож байгаа. Сайн муу хамаагүй гэж. Бас надад учруулж ирсэн асуудлуудын тухай хүртэл энэ зүйлсүүд хүртэл бүр одоо талархах эрхтэй юм байна гэж. Тэгээ мэдээж суралцаал явж байгаа. Тэ бүхэл зүйл одоо намайг сайн байсан муу байснаас үл хамааран надад тохиолдсон зүйлүүд гэдэг юм. Ер нь бүх зүйл нь өөрөө суралцах энэ үйл явц юм байна л гэж одоо харж байгаа. Тэгээ бүх зүйл талархаж байгаа. Бүх хүмүүстэй бас талархаж байгаа. Одоо нэх одоо энийг бас дандаа нэг одоо сонирн байдлаар харж байгаа. Тэ баярлаад талархаад хүлээгээд авчих нь аюул юм. Зөв юм болов гэдэг ийм бодол бас санаа төрөөдөг болж байна. Ийм мэдрэмж магадгүй энэ талархлын тухай мэдрэмж ч юм уу. Магадгүй баярлаа гэдэг төр зүйлчж магадгүй гэж бодож байна. Тэгээ би мэдэхгүй байгаа байхгүй. Энэ зүйлийг зөвхөн хуваалцах нь надад хэрэгтэй учраас өөр хэн нэгэнд хэрэггүй ч байж болно те. Би өөрөө маш хөнгөн байх ёстой л гэдэг юм бодож байгаа. Тэгээ бүхэл хүмүүстэй ингээд над зааж зөвлөөд өөрсдийн амьдралын туршлага гэдэг юм уу энэ зүйлсүүдэд хуваалцаад ингээд явдаг. Хүмүүстээ бас баярлалаа. Мэдээж сайн муу хамаагүй өдөр зөв буруу ч хамаагүй бүх зүйл өөрөө туршлага болж байгаа. Тэгээд үүнээс би нэг өөрийн гэсэн нэг хандлагатай болж төлөвшөж гин гэж би харж байгаа. Төлөвшөж гин гэж одоо нөгөө хүүхэд байхаа болоод том хүн болёо л гэдэг ийм асуудал тий. Одоо хүртэл ингээл төлөвшөж чадахгүй явж байгаа. Би одоо ямар нэгэн зүйлийг нуух хаах боломжгүй байгаа нэ гэж шүү дээ. Байгаа нэ. Тий. Одоо зарим хүмүүс намайг тэгдэг тий. Одоо өөрийгөө доош нь хийлээш гэдэг юм уу дээш нь татлаач мэдэхгүй гэж шүү дээ. Байгаа л энэ гэж. Тэгээ би нэг үлийг хуваалцъя л гэж. Хуваалцах зөв юм аа л гэдэг ч юм уу тий. Ийм бодогдож сонин. Тэгээд тэгсэн мөртлөө би зарим юмыг илүү ойлгоод илүү мэдрээд байгаа юм шиг санагддаг зүгээр их хэцүү тий. Гэтэ энэ зүйл нь мэдхгүй гэж тий маш сонин тий. Би бүгдийг мэддэг юм шиг аашилж аялж болохгүй гэж. Тэгээ би өнгөрсөн хугацаанд гарсан тэр алдаа дутагдлуудаа би ингээл ажиглаад үзэж байгаа. За мэдээд цахим орчинд бол одоо бодож штэ янз янзын хараал юул хэлэхгүйгээр үжил бодлоо илэрхийлэх хэрэгтэй юм байна тий. Би энийг ойлгож байна. За мөн одоо ямар нэгэн одоо хүчирхийллийн шин чанартай ийм зүйл бас өдөөн турхиж юусоо болохгүй гэдэг зүйлийг бас ойлгож байна тий. Үжил бодол гэдэг өөр зүйл бас яг нь бусдын итгэл үнэмшил гэдэг зүйл бас халдахгүй байх нь зөв юм аа гэдэг ч юм уу ийм зүйлүүдийг бас бодож байна. Тэгээ мэдээж би хүн болоод дөнгөж 45 жил болж байгаа байхгүй. Хүн болоод 45 жил болж байгаа. Тэгээ надад хэлж ярьдаг тийм одоо эцэг их гэсэн юм байхгүй гэдэг шүү дээ. Тэгэхээр би ойлгохгүй. Харин би одоо л ойлгож байна гэж байна. Одоо л ойлгож байна. Тэгэхээр би одоо дүүнэр маань ч гэдэг юм уу те найзууд маань ч гэсэн юм уу одоо ямар нэгэн зүйл дээр бас надаас миний энэ алдаа дутагдлаас бас суралцаарай. Тэгээ магадгүй нэг гашуун биш байж болох юм. Тэгтэл ямар ч гэсэн туршлага гэдэг шүү дээ. Мэдээж алдаа оноо гэдэг. Тэгээ миний алдсан, онсон энэ бүх зүйлүүд бол миний өөрийн л одоо туршлага гэдэг. Тэгээ тэр нэг сайн мундаг одоо зүйл биш гэдэг шүү дээ. Өөрл байдаг л зүйл. Нэг маш хөнгөнөр нэг одоо тэглээ инглээ гэж өөрийгөө буруутгаал, үзий ядаал, уучлахгүй те хорсоод байх нь ямар байдгийг те. Би чинь дөнгөж хүн болоод 45 жил болж байгаа. Сонин гэдэг байхгүй. Тэ. Одоо би цаашаа ахаад надад 45 жил байгаа гэж би бодож штт. Тэ. Тэ. Гэхдээ байхгүй ч гэж магадгүй. Тэгтээ мэдхгүй гэж штт. Тэрний тухай бодох хэрэггүй. Зөвхөн би өнөөдөр хүн байх тухай. Өнөөдрийг би сайхан азаргалтай гэр бүлтэйгээ хайртай хүмүүстэйгээ маш цагийг гоё өнгөрөх хэвээр дурсамжтай ч гэдэг юм уу те. Магадгүй үр бүтээлтэй ажиллаж хөдөлмөрлж ингэж байх хэвээр юм шиг санагдаж. Энэ зүйлийг хуваалцаж байгаа. Үнэхээр. Тэгээд мэдээж
надад сайн муу зүйл учруулсан хүмүүстэй бүгдэнд нь бас баярлалаа, талархлаа. Тэ. Намайг зогсох газар нь зогсоож, явах газар нь явуулж өгсөн. Энэ бүгд энэ зүйлстэй тэгэл надад тохиолдож байгаа бүх зүйл гэдэг шүү дээ. Бүх зүйл. Тэ. Заавал одоо миний хүслээр ч юм уу хин нэгэн бурхны хүслээр байх албагүй гэдэг шүү дээ. Тэ. Энэ бүхэн өөрөө ийм зүйл байхгүй. Нэг ийм зүйл. Ямар нэгэн зүйл гэдэг шүү дээ. Надад тохиолж би энийг мэдэрч чадчихэв. Би эндээс би ойлгох юм ойлгож авч чадчихэв. Хамгийн чухал нь энэ гэдэг. Тэ. Энэ гэдэг. Яг энэ зүйлийг би хуваалцаа гэж байна. Тэгээ мэдээж одоо цагаан сар болох гэж байна. Одоо гал морин жил гэдэг гарна. Гал морин жил бол би зүгээр судалж үзсэн зүгээр. Гал морин жил 60 жилд нэг удаа тохиодог. Ийм одоо жил. Яг хөө түүхэн одоо энэ үйл явдлуудаас харах юм бол гал морин жилд бол ухаангүй одоо огцом шийдвэр гаргадаг ч юм уу. Уур уцаартай хүмүүс бол маш хэцүү гэдэг шүү дээ. Маш хэцүү. Ус сууртай, бодолтой тийм ээ ийм хүмүүст бол маш сайхан жил болно. За ер нь тэгээд энэ өнгөрсөн цаг хугацааны энэ 100 мянганы ийм түүхүүдээс ингээ ажиглан харах юм бол мэдээж эрх мэдлтнүүдэд бол маш хүнд гэдэг ийм зүгээр ийм туршлага харагдаж байгаа. Би үзмэрч биш. Тэгээд зүгээр энэ болж өнгөрсөн энэ жилүүдийг гал морин жилүүдийг ажиглан харах юм бол мэдээж одоо тэмдэглэсэн зүйлүүдийг уншиж одоо үзэх юм бол ийм хүнд гэдэг шүү дээ. Зарим улс орн бүр мөхөж исэн тийм түүхтэй гал морин жилд. Зарим улс орнууд бол мандан бадарч исэн шинэ одоо эртний эхлэлээ гэдэг тийм үү. Ийм одоо маш том жил цаг хугацаа ирж байгаа юм байна гэж одоо харж байгаа. Гэхдээ ухаалгаар уур уцааргүйгээр мунхахаар биш маш тайван замаар асуудалд хандах нь маш зөв шүү гэдэг байдлаар би бас ойлгож байна. Би энийг ойлгож байна. Би одоо бусад хүн амьтанд нэг хэлэх нь ямар байд юм. Гэхдээ зөв хуваалцж байна гэдэг байна. Хуваалцж би үүнийг ярих нь надад сайхан байна гэж. Би энэ дотроо ямар нэг юм хадгалмааргүй шүү дээ. Хин нэгнтэй хуваалцсан гэж. Мэдээж надтай тийм одоо түгээмэл ярилцаад ингээд байдаг хүмүүс бол маш бага гэдэг байна. Маш бага. Тэг баг байхгүй гэж хэлж болно гэдэг байна. Тэг би яг өөрийнхөө нөгөө харилцаж байгаа хүмүүст өөрийнхөө үзэл санааг тулгахгүй тулд би ингээд одоо бичлэг ч юм уу лайв ч гэдэг юм энэ зүйлүүд дээр өөрийнхөө үзэл бодлыг зөвөр хэлчихэд байна. Бусдаар бол харилцаж байгаа хүмүүстэй өөрийнхөө үзэл бодлыг тулгаад тэнэгтээд байх нь бас утгагүй зүйлтэй. Бусдаараа хөндлөхгүй те гэж бодож байгаа юм. Тийм учраас би ингээд энэ дээр бас зүйлж байгаа. Тэгээд бас нэг номын тухай асуудал байгаа. Асуудал биш л дээ. Энэ номын тухай агуулга миний цаг хугацаанд бас ингээ хаягддаг явж байгаа. Тэгээ би энэ нэг ном гаргах гэж байгаа. 1111 гэдэг ном гаргах гэж байгаа. Үндсэндээ шинэ эртний тухай энэ ном. Ирээдүйн хүн төрөлхтөнд зориулсан гэдэг ийм ном. Тэгээ би энэ номыг бол зохиогоогүй гэдэг шүү дээ. Энэ номыг зохиогоогүй. Би энэ нийгэмд, энэ хүмүүстэй, энэ бурхантай ч гэдэг юм уу болж байгаа үйл явдлыг нүдэрийн харж, гараараа барьж, амтарч үзээд энэ зүйлийг өөрийн үгээр буулгасан төдийл зүйл. Энэ дэр ямар нэгэн нэмж одоо хачирлах тийм одоо худал зохиол байж таарахгүй гэж. Тэгээ мэдээж энэ бол гүн ухааны, магадгүй энгийн ухааны, магадгүй эргэлзээтэй ч гэдэг юм уу. Ийм одоо ухааны, ийм афоризм ишлүүдээс бүрдсэн гэдэг. 1111 ишлэл афоризмтай ийм ном гаргахаар одоо ажиллаж бэлдээд одоо явж байгаа. Ер нь бол дууссан гэж. Одоо энэ зүйлээ ямарсан гаргандаа гал зориод явж байна. Ном бол оюуны зүйл учраас энд маш одоо хянамга анхааралтай, маш ухаалгаар хандах хэрэгтэй хаа гэж одоо бодож байгаа юм аа. Тэгээд мэдээж та бүхэнд ахин дахин бас баярлалаа. Сайн муу зүйлүүд бол түүний хүлээн авахтаа л одоо байдаг ийм энгийн зүйлээ л гэж одоо бодож байгаа маа.